Хэм баританы долоогийн даманд онсон улсын зам бат улсын аймгийн урд царсан өсөх баяр нар баригдахаар өрчгөллөө. Сквотер аймгийн онгонсон мариат хилчин спортроо нэгдэл глобийн бүх аймгийн урд царсан өсөх баяр явдал бэлтгэл сургуул чигэд сайн байгаа юм бөхөм. Үсгэлэн болгогч нэг туул ажлын сарсны байрсуулсан аймаг сэргийн зөвтө 256 бүх юм баригдаханд төрүүлсэн. За туул ажил гарсаар одоо болж байгаа улсын аймгийн алдар султай богчуудын баригдаанд ер нь л одоо сайн баригдаад байгаа бөхөм. Алсын баяр наатан бол өдөр өнгөөр ойртож байна. Өрөн хавар ирж байна. Утгахгүй л отоо улсын баяр наатан бол хаяанд ирнэ. Энжилийн баяр наатамаар ямар бүх улсын цолн төрөх вэ? Ямар бүх цол төрүүлэх бол гэдэг таавар бол одоо хүн болгоны сэтгэлд л уяатай байгаа. Ийм цаг мөчөд одоо бас ингэж улсын цолтой 256 бүхний баригдаан сайн баригдаж байна гэдэг бол ер нь цун бас л мэдээ алгарчлах тааж байгаа та үзэгчд бол өсхөөр ярсанд. Энэ бэлтгэлийнхэн формыг сайхан хатгалаад лото төрийнхэн адам зодоглох хэрэгтэй байх. Алсын обрахан гай алсын гарид батаршихнаар баруун талаараан дээр үлдэн дулгаа барицаад авлаа. Харуун хавирлаа. За хавирлаа дээр нөвдөг сөхөрчинг ол алтлаа да обрахан гай баруун гарлаараан зодогнийхэн арыш хилэн дээрс дээжлээ дэдхаа барайд авлаа. Заэр нь обрахан гай тулдаал тогтохшиг байна. Алсын замбат улсын сэнжигний бэрсэн дүрлээ. За баруун хавир аймаг хэн усаа юта шируулсан байдлаас унаа найруулах шаруулч байна. Сөрхий юм сэвгүй хавир аа. Ангаа аваргын сүү хөдөл ер нь өвдөгчинг алдсан. Алсын гард батар шүйдэл өдөө олон жил сайн барилдсан бөгтөө. 2009 Монгол улсын хард цаг Түүнээс хойш 2017 онд одоо 8 жилийн ард дээр Монгол улсын гари цолн дүрсэн. 7-8 жилийн хугацаанд одоо ер нь ус цолон ахиулна гэдэг тохиолдол ерөнхийдөө бас ховор хойштон ч ховор байх бах. За Монгол улсын урд царсан Гомбоюшийн Дэмүүл Орсонгийн одоо үр хүүхдүүд Ахтуу Хамаатан Содон Дэмүүл Орсонгийн эгч Дүү нарынхын хүүхдүүд бас өнөөдөр Монгол Улсын өргөнд бас өргөдөн ирж тонихон өнөөдөр ярган жанд бас оролцож байгаа. Гарачлаа. Батлзий замаруун талдан гарачлаа дутуудсан. За өчигдөрийн таарсан учраа болгоно зүүн талдан хавирах зайлах мэхээрлэр нь гол толуу төвгүүд авсаар үзүүр төрөндүүлдэж улсын өрсөн урхан баяртай үзүүр төрөндүүлдсэн. За авар гарит хоёрын барилдаан дээр цаа талд нүргэжилж байна. За ханга аваргын хувьд бол өчигдөр өнөөдрийн барилдаан дээр нь тун тим хянуур тим байдалтай одоо барилдаж байна. Хоёр бүхэн барилдаа айлг улсын барилдаа барилдаа өргөжилж байна. За Монгол улсын зам аяр хүүгийн бат улсыг өрөл бэлтгэ сургуул чигэд сайн байгаа юм бөх. Сар шинийн баяр сөрүүлсэн барилдаан төрүүлсэн хоёр дахь удаагаан төрүүлсэн. За чигдөр 256 бүхэн барилдаан шагж аваргын нэрмж төрөлдөө бас амжилттай сайн барилдаж үзүүр түлдсэн. Монгол улсын арслан Гомбоюшийн Дэмүүл арслангийн нэрэмж тото барилдаан төрүүлсэн үсүүрүүлсэн бөхчүүд бас өндөр амжилт.
хамгийн анхны барилдаан төрүүлсэн бүх Монгол улсын замынх сайхны өсөх үер байна. Саабраг Санжаатам, Монгол улсын гарт Ганбаатар, улсын гарт Батэрдэн, улсын өсгөлөр нөчин Утган Баяр, улсын нөчин Ган Тулаг гэдэг ер нь одоо энэ барилдаанд барилдсан бүхшүүд бүгдээрээ л одоо цолоо хөвлж өндөр дээд солонд хүрцгээсэн. Санхны жилүүдэд бол улс аймаг зэргийн залтаа 256 бүхийн барилдаан бас хөн байгуулж байсан. Сүүлийн жилүүдэд бол улсын залтаа 128 бүхэд барилдаануудыг бол орон нутгад бас хөн байгуулсан. Өмнө нь Гомгийн төв зөвхөн байгуулж байсан. Тэмүүл орсынгийн төрсөн нутгийн өмнө нь Гомгийн Манлай саманд хамгийн сүүлд 2019 онд зөвхөн байгуулж байсан. За түүнээс хойш бол одоо сард хаал ковидын улмаас ус энэ барилдаан маань ус хэсэг хугацаанд завсарласан. Хамгийн сүүлийн барилдаанд Монгол улсын нэчин болгоны амар сайхан төрүүлж улсын нэчин дундгийн даш үзүүлж байсан. Монгол улсын авраг Санжаатам улсын зам Батманх нар сүүлийн барилдаанд нь шүүгийн дөрөв төлдөж байсан. Тэр өмнө Гомгийн Манлай саманд болсон барилдаанд. За Тэмүүл Орслонгийн одоо тухай Домог мэт яриануд бол одоо ч ихсэн одоо бас манай говийн ард тамын бүхэн дэлдэг Монголын ард тамын дунд бол одоо Домог мэт яриа өрнж байдаг. Тэйбрийн жолооч бүхэн өмнө нь цэнхэр говоос ирж улсын баяр наадамд одоо барилддаг. Төв цэнгэлд хүрээлэнд одоо 1960 оны үед Тэмүүл Орсон улсын ярцаг Ламаач улсын нэчин Суга улсын нэчин Шовдор тэргүүтэй улсын аймгийн Алдар Цолтой Авдар Санжа Манлайжив гээд одоо олон мундаг арслангууд орж ирдэг. Намарсагийн одоо ширээ цагаан сайхан ат шиг сайхан бөхчүүд орж ирэхэд төв цэнгэлд хүрээлэнгийн бараа урдлын хаалгаар орж ирэхэд хорон цоглорсон наадамчин улам баяр үргэж алгадчдаг байсан гэж одоо тэр наадамыг үзэж байсан усуд ус ярьдаг бөхчүүд ч ус ярьдаг. Тэмүүл Орсон бол одоо тухайн цаг үедээ бас нутаг орныхон бөхчүүдийг маш сайхан удирдах зохион байгуулалтаар улсынхан баяр наадамд ир зодголдог байсан. Өмнө Гомгийн бүх Монгол улсын нэчин морт хөрвөө нэчин бол одоо бас урсахгүй байхын аргагүй. Монгол улсын нэчин дашт улмын багхуу, Монгол улсын нэчин балын шовдор гэсэн гээд алдартай алдартай бас эдгээр улсын цолтой бөхчүүдийг бол Тэмүүл Орсон бас улсын цол хөргөхөд нь одоо бас арсан цолын нөмөр нөөдлийг бас их үзүүлж байсан. Тонс хоёр бүхийн барилдаа илүү сүнжигний барилдаа барилдаа өргөжилж байна. Аймгийн урс арсан өсөх үеэр ядуулууд дараггүй бас бэлтгэлийн эр форум таарсан ийм сайхан үедээр барилдаж барслан. Батлзийн ялгаагүй бэлтгэлийн одоо форум ачаалал жигд сайн байгаа ийм бөхөн. За бөхчүүд маань ер нь өвлийн үйлрэлд бол одоо бас хүчний бэлтгэл, барилдааны бэлтгэл, сэтгэл зүйн бэлтгэлийг бол бас нэлээд сайн одоо базаадаг. За харин хаврын цагт бол одоо бэлтгэлийн араа бас багаар хийх бас хүч бүрэн бас хамнах тохиол тиймэрхүү байдлаар бас бэлтгэлийн базаадаг юм шиг байгаа юм. Авар гарт хоёрын барилдаа илүү үсний барилдаа барилдаа өргөжилж байна. Монгол улсын гарт үлзий тогтхын Батарш 2006 оны улсын баяр наадмаар одоо Өвс аймгийнхаа баяр наадамд цолгүй залуу өх шууд төрүүлсэн. За 2009 оны улсын баяр наадмаар улсын нэгэн цолыг алгасаж Монгол улсын хар цолонд дүрсэн. 2017 оны улсын баяр наадмаар хар цагаас одоо цаан цолыг алгасаж Монгол улсын гарт цолны улсыг хангасан. Монгол Улсын өргөн дулдаг улс аймгийн алдар цолтой бөхчүүдийн барилдаан төрүүлж үзүүрлэж олон жил одоо сайн барилдаж байгаа юм бөхөн. Тамаш их одоо хөдөлмөрч бас чудаг жанр сайтай дараа удах хөлөв
юм бөхөө. Аа юу хэм бэрэлтэй л үсэн чигний бэрэлттэй бэрэлтэй өргөжилч байна. Ай шүүг энэ дөрвөн шалгарч үзсэн дөрвөн бүхний барилтаа бол мөн энэ төлгөөхөн байдлаар барилтаа өргөжилч байна. Тан өдрийн барилтаа бол ус мөн шагналын хор болсон урдаг зөйлийн арга хэмжээтэй ийм отов барилтаа болж байгаа. Бас дээрэн золголт болсон цангэрсэн дотхов аймгийн төв түмний золголт нэртэй томоохон арга хэмжээ бас Монгол Улсын өргөнд болсон. Улс аймгийн алдарсалт тавьж 256 бүхний барилтаа бол заасуугаар барилтаа боллоо. Хангай бараг зүүн талдан суух сэндээсэн шигшээд бертаа тус явж магадгүй те. За Монгол улсын гард батаршихын хувьд бол одоо Монгол Улсын өргөн дөр нь болж байгаа аймгийн алдар султай өвчүүд юм байна. Алгасалгүй одоо баригдаж байгаа. Зан барилтаан алгасалгүй баригдаж байгаа бөхчүүд бол одоо бас ихэнх байха зүтгэл байдаг гэдгээр ер нь одоо дэшээ бас сайн баригдаад байгаа. Хөрөг дөвгөрсөн байна. Өнгөрсөн намар ойн барилтаа хэлсэн цагаас хойш ер нь алгасалгүй баригдсан одоо болж унсан ч гэсэн одоо баригдаад байсан. Газуул дээрэн сайчраас өвгийн дөрөв сулэрд мултар гарг болж ирсэн. Сад баруун талдаа татаж нэг өхөө илдэх гээд тутам нэг тутуудж байгаа бололтой улсын явар хангай. Амнуу аймгийн Манлай самын нутгийн нийт ард иргэд малч хөдөлмөрчдөө энэ өдрийн мэндийг мөн өргөн дэвшүүлээ. Мөн үсгэлэн болгогч мэг саршны мэндийг бас өргөн дэвшүүлээ. Амнуу аймгийн Манлай самын уугуул оюутлагын даян компани ажилтан Өрөн Батаас өгмөжтгэ өргөж байна. Заман Амнуу аймгийн Номгон самын хаан нутгийн нийт ард иргэд малч хөдөлмөрчдөө Амнуу аймгаас төрж гарсан улс аймгийн алдар султай нийт бөхчүүдтэй бас ирүүлэн саруул сайхан бүхний дэдийг Хөсөнгөрөө Монгол улсын аж үйлдвэрийн гавьяа тажилтан Өмнөг аймгийн Номгон самын уугуул аймгийн зам Сэрв самбын даваа цэрэнгээс отоос нутаг усныхан зон олонд амдаж өгмөнчлөгийг өргөж байна. Аркшана гот таттад тодч өн аймгийн урсарсан өсхөөр. Алсын авар хангай улсын гарт батарч хоёрын барилтаа бол ерөнхийдөө шуудгын барилтсан дэл хурч барилдах. Сонорголтой байгаа болов авар хангайгийн хувьд. Oh.
أمر قريت غيري برد تأدي وسني برد ستار برد تارو جل شوين. تونس غير بكي برد تامن زرو إتلاس نجاي عند دوقهم برد ستار برد تارو جل شوين وسني زما تولتي. هم يور صارسين وسخوير نارا. أمر أنت صارن صاد تأدي وسني برد سندور تا. ساين ورسنا سون تلتانك ساين جمع توتة وسني زما تولتي. За хин хин энэ шууд өгний бэрсэн төрэйг үзвэр эдийг үсний бэрцтэй баруун талаараа зогоо бэрцээд авсан бэрцтэй. Улсын замбат төлцөй. Аймгийн урсан ус хуйр нарын бэрэлдэ өргөжилч байна. Мөн уэмгийн баян овоосмын утгийн нийт ард иргэд малчит хөдөлмөрчөдтөө бас баярын мэндийг өргөн дэвшүүлье. Үнтэй сайхан хаврчхийн үлцийтэй сайхан ерөөдийг өргөн дэвшүүлье. Мөн уэмгийн баян овоосмын сэг дараг хочров тийм мандах баяр. Мөн уэмгийн баян овоосмын Улаанбаатарын утгийн зөвлөлийн дараг мөнх баяр. Мөн уэмгийн баян овоосмын утгийн зөвлөлийн дарга өгшүү Монгол улсын зөвлөх инженер Сүхбаатарын Сүхтүя нараас өгмөжтэй өргөж байна. Тонсо хоёр бүхэн барилтаа баруун талаараа зогсон байдалтай барилтаа өргөжилч байна. За Баталцы зам бол жин ихтэй төрөв мөчөндөө бас тэнцүүхэн бяртай юм бөхөн. За улсын өвөрхан гай улсын гарт Батарш хоёрын барилтаа барьцадарсан да. Тоёрын кэт эдгэр бөхчүүд бол шууд өгний барьцанд хүрч барилдах цаг бол одоо ойртож байгаа. Амар гарит хоёрын хувьд шууд өгний барьсан дурч барилт гарвалж байх шиг байна. Сарт хэвсгэлийн 101 жилийн он баяр наатмын 1024 бүхэн барилтанд дарав даван төрүүлж Монгол улсын авар хэмээх хэрхэмдээ цолон дүрсэн улсын авар гөрөнгө Эрнөөс Монгол өхөө өргөнд болж байгаа аймгийн алдарсалттай бөхчүүдийн барилдаанд бол сагаан сараас очиж барилдаж байна. Өхөлтлөө. За өхөлтлөнгүүд нь эргээ дээр нь туслаа. За Өвс аймгийн Улаан Гомсон барилд үндэсний батлан хамгаалагч сургууль бүхний Өвс нуургал. Галын бөх улсын гарт үзэж төгтөх юм Батар шахта болоо. Хөдийн өхөлтсөн үлийн чагталж эргээ дээр нь тусчсан байна. Тодор үжилх юм бол хангай авраг сая өөрөө өхийлцэн өхийлцэн өөлийн бүр зөрүүлээд өхийлдэй болгоод дээр нь дусч улсын гарт батарших долоо давж өдрийн барилдаанд хэргүүн байруулаа салтгаар хэлээ. Өхийлдэй сүүн тал руугаа тоорч хэрэгээ дээр нь туссан байна. За энэ бол одоо бас олон жил барилдсан хүний туршлага гэдэг зүйл дээ. Заарын өнгөрсөн намрын үлдэрлийн нээлтийн барилдаа өвлийн барилдаанд дөрөнгө алгасалгүй барилдсаар угаалгаад отоос үлдэн бол үзүүр төрөнд гараад ирж байна. Улсын гарт улсын төгтхэн Батар шахуу. Та ойлгохгүй ус хөдлөмрийн ил үрдүү юм да тэгээд. Тонс хоёр бүхэн барилдаа одоо арын шууд өгний барьсан дөрч барилдах гэж байна.
Зүүн талаар анзаргаа давхар шуудгын барьсан дүрлээ. За Баталзын занаас өрхий өхийлтэй өмөхсөн эрхийг бол байхгүй. Суур сайтай. Хий сай багтаа бас л одоо нэгт барилдаантай юм бөгтөө. Тонсо хоёр үхэн барилдаан барьсаад орлоо. Сана өдрийн барилдааныг отоо жил болгон сүүлийн жилүүдэд тогтмол отоо ус ивэн дэтгэ зохион байгуулчихваа. Өмнөгөө аймгийн засаг даргын намгын газар, Өмнөгөө аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, Өмнөгөө аймгийн Улаанбаатар нутгийн зөвлөл, Өмнөгөө аймгийн Манлай сумын засаг даргын намгын газрын хамт олондоо бас баярлаж талархсанаа илэрхийлж эрүүлэн сайн сайхан бүхэн ажил хөдөлмөрийн дэдийг өргөн дэвшүүлээ. Монгол улсын урс орсон Дэмүүлийн шар хөөхнөөс одоо баяр хүргэж мэнчлэгээ дэвшүүлсэн байна. За Дэмүүл орсонгийн одоо охин шар хөөхн бол өнөөдөр арга хэмжээнд бас ирж оролцож амжаагүй. Амжаагүй ч одоо ивэн тэтгэл зохион байгуулдаг бас хамт олондоо бас ахトゥ төр төрөсөлтийн өмнөөс одоо баярлал талархаж байгааг бас дамжуулж байна. За баруун талаар онцлогоо барьцаад авсан толгой зөрүүллээ. Хоёр үхэн барьлаа шууд үгний барьц барьцаад орлоо. Өнөөдөр бол одоо Улаанбаатар хотод Өмнөгөө аймгийн зоолгол тус давхар зохион байгуулагдсан. Урд дур хондор татлаа, хондор татлаад барьц салчглаа. За Өмнөгөө аймгийн 3 дэс сумын хаан нутгийн нийт ард хэрэгдэл сүлсгэлэн болгож усан туул ажилтай бас инкмэг эрүүл инк сайн сайхан бүхний дэдийг хүссэн өрөө Улаанбаатар цугаа 3 дэс сумын уугуул бүрвийн алтан зуяа. Монгол өхийн босоо цагаан амир өнөд ивэх болтугай гэсэн мэнчилгээг одоо нутгийн усны хаан зон олон тус бөгчүүдтэй өргөж байна. За тунс хоёр бүхэн барилдаан нэгэн одоо үчи хүсэн сонирхолтой барилдаан болж байгаа. За авраг гарит хоёрын барилдаан бол одоо сайхан болж Монгол улсын гарит Батаршин давагаар өндөрлсөн. За түрээ төгөл буцаага зайлчих үйтэ. Ингээд төрж байгаа мушглаа. Түрээ төгөлөө дөрвөл үлсэн давлаа. За Монгол улсын зам баяр хүүгийн Баталцы аймгийн урс орсон өсөх баяр өвдөгшөр одлоо. За Монгол улсын зам баяр хүүгийн Баталцы Өмнөгөө аймгийн Манлай сумын Монгол улсын урс орсон Гомбаюшийн Дэмүүл огсны нэрэмжит 256 бүхэн барилдаанд тэргүүн байрлуулалт цалдахаар чөлгөрч үллээ. За ингээд төрч өгөө загуула зүүн талдаа хөмөрсөн шилэн дээр дараа дуршингуудад сахилгүүлгүүд дараад давсан байна.